шинжилсэн мэдээлэл хөтөлбөрөөр үргэлжлүүлье. Улсын их хурлын чуулганы нэгдсэн хуралдаанаар эрүүл мэндийн тухай хуулийн шинжилсэн найруулгын эцсийн хилцүүлгийг хийж баталсан байна. Хууль шинжлэгдсэнээр эрүүл мэндийн тогтолцоог шинжлэх суурь тавигдаж байна гэж хууль санаачлагчид нь үзэж байгаа юм аа. Эрүүл мэндийн тухай хуулийг шинжилснээр энэ салбарын үйлчлэгээ санхүүжилтгээд олон асуудал цэгцэнтэй орно гэж хууль санаачлагчид нь үзэж байгаа юм аа. Ялангуяа аймаг сум дүүргийн эмнэлгүүдийг эрүүл мэндийн төв хэмээн өөрчлөн нэрлэж, үйлчлэгээнийхэн шатлалыг ахиулснаар иргэдэд үзүүлэх эмчилгээ үйлчлэгээний хүртээмж чанар сайжирна гэж үзжээ. Түүнчлэн хөдөө орон нутагт эмч дутагдaltaй хэвээр байгаа учраас аймгийн эмнэлгийн эмч сувилагч нарт 5 жил тутамд нь, харин сумын эмнэлгийнханд 3 жил тутамд нь 6 сарын цалинтай тэнцэх мөнгөн урамшуул олохоор заасан байна. Хоёр тийш нь хуваагаад төсвөө бол эрүүл мэнд энэ асуудал хариуцсан сангийн сайд хоёр хамтраа баталгаа явуулдаг. А нөгөө даатгалаа санхүүжиж байгаа хэсгийн уулхын зэрэг эрүүл мэндийн даатгалын удирдах дээд байгууллагын дарга тгээ сайд нартай хамтарч баталгаагийн зэрэг энэ бол бүр ойлгомжгүй болчих. Энэ дундаж хувилбар гэдэг бол энэ тэр эрүүл мэндийн даатгалын хуультай заагдсан хууль Эрх барих дээд байгууллага эрүүл мэндийн сайд хамтарч баталж явуу яа гэж байгаа. Энэ шилжилтийн хугацаанд энэ эрүүл мэндийн зөв шинжилгээ хийх, санхүүгийн шинжилгээ хийх энэ хугацаанд дундын хувь Монгол дундаж хувьбар бас байх ёстой. Эрүүл мэндийн салбар эмнэлгийн дарга нарыг шууд засаг даргам томилдог болохоор өнөөдрийн байдлаар бол эмч нар бол засаг дарга тэгээд дамжаа дусдрын намд улс төрч таалагдах нь өөрчлөлттэй. Дотооддоо эмч нар эмчлүүлэгчтэй эсвэл өөрийнхөө ур чадварыг дээшлүүлэх тэр өрсөлдөөн байхгүй. Энэ хуулийн эцсийн хилцүүлгийн үеэр эрүүл мэндийн даатгалын санхүүжилтийн асуудал маргаан үүсгэсэн боловч ямар ч гэсэн эрүүл мэндийн даатгалын санх 3 ямны дунд хавчуулагдсан байсныг болиулж тусад нь бий даалгаснаар эрүүл мэндийн даатгалын үндэсний зөвлөл гэрчийг байгуулахар болжээ. Гэхдээ эрүүл мэндийн даатгалын санхүүжилтийн асуудлыг зөвхөн эрүүл мэндийн даатгалын үндэсний зөвлөлч биш бас эрүүл мэндийн сайд хамтран шийдэж байхаар хуурчилсан байна. Яг энэ эрүүл мэндийн сайд өөрөө оролцож байгаа учраас төсвүүдээр батлагдсан тэр журмаа саа нэг зөрүүлэхгүй байх хэрэгтэй л гэсэн ойлголтыг л аваад одоо хууль батлагдчихлаа л да. Өнгөрсөн сард Чингэлтэй дүүргийн эрүүл мэндийн даатгалын санхүүжилтийг тэрчгтэн зогсоосон асуудлыг та мэдээгүй 2-7 хонцсон байсан. Энэ асуудал дахиж давтагдахгүй гэсэн үү? Одоо бол ястаа нэг холтрилдэл орж ийн гэсэн үү? Ерөөсөө энэ бүх журам дүрмийн чинь байна. 5 газар талж ирсэн. Тийм холын банд болсон юм чинь л ийм хүгийн имрал явуулаад байсан байхгүй. Одоо бол эн чинь нэг ганц голтрал дээр орж иглээ шүү дээ. Ерөөсөө л энэ гурвалт өөр хин чатлахгүй болгочихлоо шүү. Нийгмийн даатгалын үндэсний зөвлөөс гарсан юм эрүүл мэндийн сайд мэдхгүй шүү. Яг тэгэхээр манай харьяа байгуулах биш юм чинь. А одоо бол эрүүл мэндийн даатгалын зөвлөл гээд бие даагаа гараа авчихаар эрүүл мэндийн сайдтайгаар мэдээж хөшөлтөж таарах болчихлоо шүү. Тэгм учраас бол одоо танд нэг ярилцлагаа дуцаар яриад байсан мапан гарахгүй байх гэж ойлгож байна. Эрүүл мэндийн тухай хуулийг шинжилэн батлах асуудлыг өнөөдрийн чуулганд оролцсон гишүүдийн 88.1% саналаар дэмжин батллаа. Ингэснээр эрүүл мэндийн даатгалын тухай хуулийг эрт оноогоос хэлсэж эхлэх нөхцөл бүрдэж байгаа юм байна.